Энэ улаан энэ дээр бол да. Телефон ёстой алдсан шүү дээ, тэр Аа, тийм ёстой маргааны харсан амаар маргааш нэг сар болох гэдэг хагаа хийлээ. Уг нь 3 сар 7 сар өдөр там барьсан чинь гэхдээ яах вэ? Өдөр өдрөөр гайгүй болоод байна. За, энэ бол ингээд кармаатай ийм хөөрхөн загварлаг гэдэг байхгүй юу? Үу, сайн уу? Ямар сайн юм бэ? За, миний одоо нэг гоё ийм гоё загварын платнуудаас энэ одоо нэг, за, энийг бас өмсөж үзэх юм уу? За, та бүхэн маань надад би энийг авъя, тэрийг авъя гэдээ ороод ирвэл үнэхээр шэйр хийсэн гэж мөнгөнөө. За, мөнгөнөө нэг гоё хөдөө гадаа аялал явлаа гэж гүйгээд ороод ирдэг юм хай. За, орж ирж сайхан хэзээ нэг тэгж орж иржсэн те. Наадмын өмнөхөндөө би аюу сайн санаж байна уу? Үу, энэ маш сайн. За, гамбар махаж би одоо ингэж өмсөж ирсэн юм. Ай, мөрийн хэдэн за 110 хоног. За, дахиад нэг сайхан шэйрлээд мөнгөнөө шэйр хийсэн мэт болж ирсэн. За, мөнгөнөө бол ойлгомжтой, тийм ээ. За. Ертөнц. За, манай бас л гоё хувцаснууд байна. Оюун Эрдэнэ сайн уу хөөрхөн өө. За, олон шинэ. За, тэгээ сайхан телефондоо шэйр хийж байна. Маш их. За, би ерөөсөө энэ хамтыг болохоор яаж ч яахгүй бүр надад маш гоё таалагддаг. Энэ цамц бол одоо тэгээд би хэдийдээ энэ цамц гоё ингэж маш гоё сонирхолтой. За, хар өнгөтэй нэг, энэ улаан өнгөтэй нэг байгаа гэх. Нэг байгаа. За, одоо ингэж өнгө улаан энд газар хөндөөнийг аваад цоох. Одоо наашагаа та хоёр хааш явж вэ? Энийг буцаагаад юм. За, сайхан шэйр хийгээд ороод ирээрэй. За, телефоныг энэ дээр би нэг энэ сарын нэг хийж үзье. Өчигдөр энэ гоё хоёр хөөрхөн энэ гоё хувцсыг өмсөн гэж байгаа. Тийм. Сайн уу? За, евро энэ чинь миний урд их ороод ирлээ. Евро энэ чинь юм авсан тий. Намайг байхгүй гэсэн юм. За, миний хувцас өмсөн үү? Хараарай. Да. За, энэ дээр чи ингээд нэг богинохон. Биш, энэ дээр чи нэр энэ богинохон куртк өмсөх. Энэ өмсөх. Энэ нь өмсөх харагдчих. Вау, миний энэ маш өмсөх. Сайн уу? Энэ богино куртк өмсөх байхгүй. За, энэ ингээд куртк гэжтэй цамц шүү манай. Өө, ээж энийг мэдэхгүй нэг л гор энэ хэвээ ямар хөөрхөн харагдах юм бэ? За, энэ бутархай тайлахгүй шууд нэг яарад ингээд дээвэр өмсөд гараад ирсэн. Энэ хэвээ ямар хөөрхөн юм бэ? Энэ За, энэ болохоор энэ цамц болохоор 180 гарч ирсэн цамц байна. Солонгос жаахан жижиг төртөө шүү. Жижиг төртөө. За, тэгээ би авъя гэд хөөрхөн ороод ирээ. Энэ доогоороо резинтэй юм байна. Энэ бол маш хөөрхөн харагдаж байна. За, би энийг өмсөх юм бол хөөрхөн мэдээж энийг бол ингээд өмсчихнэ гэсэн үг. За, тэг төсөл дөнгөж сая болцсон болтлоо. За, залхуурахгүй. Залхуурахгүй. Холигдохгүй. Оронтохгүй. Яг чин зүрхнээс олон сайхан бүсгүйчүүдтэй зориулаад, за, би энэ улаан гарч ирэх юм. Ингээд өмсчихөөр энэ томгор өө яа уучлаарай. Томгор юбкан дээр бол ёстой айгүй хөөрхөн харагдаж шүү. Энэ гал гал гэж байна болор цэцэг баяр. Баярлалаа найзаа. Тий. Баярлалаа. За, ийм хөөрхөн цамц байна шүү. Энэ сая энэ дээш нь энийг болгоцсон чинь. Тий. Ийм хөөрхөн юм өмсөж болох юм байна. За. Би энэ дээр тэгвэл яа юу хараад. За, би өөр юм өмсөе. За, сайн байцгаана уу? 110 хүмүүс үзэж байсан. Бүгдээ За, наад өчигдөр өмснө гэж авч тавьсан. Тэрийг өмсөе гэж юм хараа. За, энэ ч маш гоё юм. За, энэ болохоор 90 кг хүртэл таарж ирсэн шүү хүмүүсээ. Энэ сарафанчиг маань 90 кг хүртэл таарж ирсэн. За, загвар нь маш хөөрхөн ардаа ихгүй. Гэхдээ загатал нь тэр бол аягүй хөөрхөн, хараа энэ нь бараг урдаа гарах гэж байгаа юм шиг ийм хөөрхөн загвартай. Хоёр дараа үнэтэй. Энэ ингээ хоёр талаараа өмсчихдээ шүү. Энэ энгэрийг урд талдаа гаргаад бас өмсөж болдог. За, энэ малгайн дээр бол яг гоё чинь да. За, ямар харагдаж чинь та бүхэн маань гоё. Үзээрэй. За, энэ доторх цамцыг маань мэдж байгаа ах нөгөө нэг 140 уядаг цамцнаас маань ийм оранж өнгөтэй хийсэн байна. Тэгээ ямар өнгөтэй байгаа вэ? Ногоон байгаа юм. Авахгүй. Ногоон байгаа шүү дээ. Тий, гурван өнгө байгаа. Ногоон байгаа мөн нэ. Гурван өнгө байгаа шүү. Байгаа л гэж шүү. За, ийм гоё сеткийн эндээ гоё юм сеткэн оруулахтай маш гоё хөнгөн гоё гоё зуны малгай юм аа. За, энэ маань үн хэд билээ? А? Үн болохоор над сарпанч чи 280 сарпанч, 250 сарпанч. Тий, доторх цамц нь 140, малгай болохоор 100 мянга. За, тэгээ би авъя гэд ороод ирээрээ хүмүүс. Аа, энэ энд яг миний бараа байна, би авмаар байна гэд ороод ирэх юм бол би авъя гэд ороод ирэх. Хоёулыг товчлох гэж юм уу? Нэг л товчилно нэг. Юу ч хоёрыг товчилно. Гоё шүү. Би бүр өстө дээр бүр энийг өмсөе. Өөр юм. Энэ бол одоо my style байхгүй. Энэ цагаан дууссан билүү? А, цамцтай нь бол байгаа. Цамцтай нь бол байгаа. За, энэ бол үнэхээр хөөрхөн. Энэ бол үнэхээр хөөрхөн. За, өнөөдөр буюу за юухэн мөбхөн бол маш гоё ийм өмсгөлтэй ийм гоё том гэсэн үг. За, энэ бол ерөнхийдөө тэгээд телефоных нь загвар. За, тэгээд ингээд ард талдаа резинтэй болохоор гоё юутай. За, ингээд биднийхээ шилээ зүүчихнэ. За, хар кепийг бол би тавина. За, ингээд ийм хөөрхөн хос байна. За, энэ дээр чинь зүгээр жирийн сарвчтай малгайнууд гэвэл одоо нөгөө стандарт сарвчтай малгай гэж одоо би энэ ингээд энийг өмсч л та, тийм ээ. За, би ингээд шилгүй явлаа гэж бодъё. За, тэгвэл би шилгүй байх юм бол малгай өмснө. Энэ бол одоо жинхэнэ чөлөөт буюу бас секси зэвүү харагдаж байгаа. За, энэ болохоор малгай болохоор аягүй сайн гоё өмсгөл сайтай, энэ ард талдаа резинтэй болохоор их аятайхан. За, энэ бол үнэхээр гоё хосоо найзуудаа. Энэ бол тий 450 хос. За, ийм гоё ингээд гөлгөр ингээд уналттай ийм. Хай хай хай. За, нэг манд чимд ламжил тавтай морилоо. Болор цэцэг баяраа тавтай морилцооно. уу. За, ингээд. За, тэгвэл энэ дээр чинь яг одоо үнэхээр бүр энэ ард тал Энийг төвшин энэ хар юу байгаа? Хар нөмрөг байх хэрэгтэй. Тий, тий. Эрчин дээр хар нөмрөг аа энд байна. Өө, энэ аваад өгчтэй давхар яатсан гэсэн юм байна. Тий, энэ ингээд одоо тэгээд үнэхээр нуруу муруугаа гаргадаггүй маргадаггүй за бас гэж гүзээгээд далдлан малдлан гэсэн хүмүүс бол ингээд тэд нар өмсчиж болно ингээд. За, төлбөн дээр нь болохоор за юбк цамцж байсан, өмд цамцж байсан дандаа өөрийн гэсэн өвөрмөц стилтэй тюльпаны мэдрэмж явж идэг штэ. Би тэгээ та бүхэндээ хэлдэг те, за тюльпан бол өөрийгөө гол нь зарж байгаа шүү, мэдрэмжээ зарж байгаа, тийм ээ. Нойргүй хоносон энэ бүгдийг чинь бүгдийг тохируулж яана гэдэг бол их. Энэ бол одоо ийм хөөрхөн гоё. Энэ болохоор ямар сайз? XL ёстой аюу гоё боломжийн том ийм нөмрөг бол үлдсэн байх шүү. За, энэ бол одоо юун дээр ч өмссөн болно ийм гоё нөмрөг үлдсэн байна энэ. За, энэ болохоор 180 гарч ирсэн, 150 гарна энэ нөмрөг болохоор. За, миний энэ хос болохоор шанхай хос байгаа. За, 450 гарна. 450 гарна. Энэ. Энэ бол за би энэ дээр бол ерөөсөө жирийн энэ стандарт малгай өмссөн, тийм ээ. За, би бол өөрөө ингэж маяглах юм бол ингэж маяглана. Ерөнхийдөө бол одоо ингээд гоё эркона тавьцаа ширүүхэн мэрүүхэн өдр ингээд байж байхдаа их асаачих тэр талаас гараа. Тэгээ нөгөө талаа хаачих. Ингээд ингэж өдр. Одоо жишээлбэл би одоо насаа шидья доошоо явъя гэвэл ингээд явах юм шүү дээ. Ингээд. За, тэгээд гоё миний домог малгай гэдэг чинь ерөөсөө л домог л байдаг. Би нэг одоо ёстой дөрвөн улиралд өмсдөг малгай. Дөрвөн улиралд өмсдөг малгай. Хэзээ ч энээсээ уйддаггүй малгай бол миний домог малгай байна. За, ингээд гоё орч. Одоо ээж нартлын ерөнхийдөө зөв. Энэ тал нь дээгүүр нь явах юм байна тий. Энэ тэгээ ингэж дээгүүр аа ингэж аа одоо болчлоо. Ингэж за энэ ийм хөөрхөн ингэж хосон шүү энэ. За, энэ бол ерөнхийдөө бол 75 хүртэл явна. За, 60 кг-тайгаас 75 хүртэл ингэ явчихна. За, миний одоо юу бол энэ загварлаг ёстой гоё юм аа гэж Дэлгэрмаа Төмөр хоёг бичсэн. Баярлалаа. Манай Дэлгэрмаа Төмөр хоёг бол бас л их сүүлийн үед бас хүчтэй орж ирж байгаа худалдаа авагч нарын нэг ээ. За, би энэ дээр бол зүгээр малгайгаар бол солиор болно. Малгайгаар бол ингэ солиор болно. За, би энийг өмсөд шилээ зүүнэ. Тэгээ ингээ секси секси. За, тэгээд нөгөө метр 54-тэй хүүхэн чинь яаж юм? Өндөр гоцор 10 сантийн гутаа өмсөөл зүгээр өндөр гоцор тавч зүгээр 40 нас руу ингээл хэвийгээл гүйгээл ороод ирнэ штэ хотуудаа. За, тэгэнгүүтээ би одоо юу Итали палаач хар палаачин дээр би гоё тор өмсч за Итали палаачийг маш олон хүн сонирхдог. Маш олон хүн авдаг. Ер нь бол хамгийн бас сайн гардаг палаачнуудын нэг. За, тэгээд биш нөгөө юу мөрөвчтэй нарийн секси секси удаан авалтын. Тий. За, наадахаа нэг даа. Энэ товчийг яаж товчилсан бол доо их чинь товчоод яаж чаддаггүй. За, аваад ир дээ. Энүүгээр нааш аваад ирээ нэг юм доо. За, би одоо нөгөө юун дээр за наа чи өмсчихв. За, өмсч. Тэнгүүтээ эгчтэй тэр торуудыг аваад ир. За. Аваарай чинь. За. Опа. За, алив. Наа нөхөө. Ер нь бол яг чи үнэхээр Австрали бид нар За, энэ За, одоо энэ төр за тэр нэг торыг аваад ир цагаан торыг аваад ир. За, би одоо би бол угаасаа ингэж нүцгэн явна. Ерөнхийдөө бол ингэж нүцгэн явна. Би бол хэзээ ч тий энэ дээр бол нэг актер юу яагаад байхгүй. За, тэгэнгүүтээ цагаан бэж хоёр торыг аваад ирээрэй. За, тор бол ерөөсөө сүүлийн хоёр үлдсэн шүү байхгүй байхгүй юм. Бүр үзээд үгүй байхгүй юм. Би энийг ингээд За тий за тий харуулчих. За, энэ болохоор таар шүү. Таар нь за бас ингэж хамгийн том нь үлдсэн юм уу? Тий. За, энэ чи гол нь автлаа. Моошин харуулахгүй. Тий. Энэ болохоор ингэж артал ингэж онгойж яадаг ийм хөөрхөн. За, одоо ёстой өчигдөр нөгөө их чим понцог байж ороод ирсэн байсан. За, чиний стил дотор бол ерөөсөө энэ гэсэн үг. За, тэгээд манай нэг гоё гоё ер нь эмэгтэйлэг маш гоё хүүхдүүдийн одоо стилийн тааран палаач. За, энэ бол яг өөрийн үнэ бол одоо 400 байгаа. За, би авъя гэж орж ирвэл хар өнгөтэй байгаа энэ гоё бор бэж өнгө байгаа. За, тэгээд ёстой жинхэнэ тий үнэ хэлээд өөртөө ирээд өмсч үзээд би энийг утгаар нэг өмсөд байна. Энэ хэд нэг жоохон өмсч чадахгүй байх шиг байна уу? Яагаад юм бэ? Тий. За, цагаан тор ямар гоё харагддгийг та нар нэг ингээ хар даа. За, энэ тор бол ерөөсөө сүүлийн хоёр тор. Энэ юун дээр тавьчих вэ? Энэ юуг нь яг тийм цааш нь гэдэг. Энэ яадаг гарахаараа хувцсны нөгөө юуг алдуулаа хийчихдэг. За, ингээд энэ хараа. Ингээд за одоо нөгөө нэг энэ ингэж бүр цэвэрхэн орж ирдэг юм аа. За, би энэ дээр чинь одоо бас цагаан хартай. За, одоо яаж цагаан малгай бүгд дуусчих. Өө, энэ миний а биш вэ. Цагаан өнгөтэй малгай бүгд дууссан. Тэгвэл би ёстой гамбир тавьчих л та яа. За, одоо тор би авъя гэж цагаан бэж хоёр ширхэг авъя админа гин. За, Дэлгэрмаа төмөр хоёрыг би авъя гэж орж ирсэн. 100 ер нь бол 60 гардаг тор. За, тэгвэл би Дэлгэрмаа төмөр хоёрыг бол бас сүүлийн үед бол маш сайн авч байгаа. За, ер нь бол 120-д гарсандаа бүр албаргүй 100 өглөө шүү. За юу. Бэж хоёр тор хоёуланг нь авъя гэж. Хоёуланг Дэлгэрмаа төмөр хоёр. За, тор дууссан шүү. Тор дууссан. Дэлгэрмаа төмөр хоёрт хоёр тор. Би чинь харуулчих юм нөхөө. Би чинь ингээд. За, хэн мэдж байгаа та. Бараг л. За, юу ч гэсэн харуулчих. Өө, шар тор нэг байгаа юм биш. За, шарын өмсчээ. Өөрөө сонголтоо хийг. За. Ийм хоёр тор байгаа юм биш үү? За, энэ ийм хоёр тор. За, энэ арай нимгэндүү. За, энэ болохоор арай биетэй гэсэн үг. Саяны цагаантай бол энэ адилхан. А цагаан юу бэж энэ нь болохоор арай жоохон биетэй гэсэн үг. Ерөнхийдөө яг адилхан. Адилхан юуных. За, энэ бэжийг авна те. Энэ бэжийг авна гэж ярьсан. За, би шарын над хоёроо яач. За, ямар ч хоёр тор гарцсан. Одоо сүүлийн энэ шар тор. Над хоёр чи яач юм бэ? За. Дэлгэрмаа юм авна гэсэн. Бэж нь тий. За, би авъя гэд бас дахиад хэм баярлалаа админа гэж чинь багийн наана би авъя гэж орж ирж байна. За, энэ шар шаргалдуу энэ. За, энийг одоо авдаа хинэ. Би авъя гэж байгаа юм чинь. За, одоо бас хэндээ уг нь 140-д энд 120 гэх нь цаашаа бас одоо муухай. За, 100 хийхээ багийн нина шар торон дээр аюуга цэвэрхэн авдаг байхгүй. Энэ шар торон дээр тэгээд бор юу вэ? Ээж, энэ үнэтэй хэд юм бэ? Аль? Хоёр юм. Энэ болохоор бүр энэ хоёр. Надад 250. За, 170 гарчихлаа хоёр. За, тэр 102 170. Энэ бүр 250. Энэ дандаа ориг материал гоё юм. Тийм. Ингээд ингээ явчихдаг. Энэ чинь аймаар ертөнцийн тансаг. А би цагаан нэг авмаар хүн авцсан нэ. За, болохгүй багийн юм аа. За, багийн юм болохгүй. Хөнгө хэлсэн л Тий. Хэн? Хөнгө хэлсэн л. Тий. Оо, дэлгэр маань айдвартай. Тэр асуудалгүй. За, наадам дээр энийг өмсөн. За, энийг өмсчихтэй гэж байна. Үнэн үү? Наад чинь хямдраад 200 болчиход байгаа юм. Тий. 250. Тэгээ 190 өгдөө миний хөө өөрөө ирээд авчих юм байна тий. 190 наад чинь бүр цэвэр дааван гоё өндөр харагдуулдаг. Тэгээ загвар магвар бол аюу гоё байхгүй. Тий. Яахгүй л яаш шүү миний хөө. Тий. 190 бол доод үнэ. Тэр чинь өөрөө тэр түрүүн бичлэгэн дээр бичлэг хийцэн байгаа надад чинь дорой гарч. За, энэ. За, энэ болохоор ерөөсөө маш гоё би хэлдэгтэй. Энэ бол одоо нэг мод зоодно. За, тэгээд ерөнхийдөө доошгоо юм гоё томгор юутай ийм жилетэг. За, сая шар тор нэг байна шүү. За, 160-ын торыг би сая бүр дэлгэрмаа түүрийг авъя гэж орж ирсэн болохоор тэгээд навс 100 болгоо хийчлээ шүү. За юу. Тий, тийм болохоор одоо шар тор нэг үлдсэн үг. Цагаан тор малгайтай дууссан байгаа. Тэр бүгд дууссан өчигдөр би авъя гэд орж ирээд шууд аваад тэр чинь бүр 140-д гарсан шүү дээ. 140-д гарсан, 180 180 140-д гарсан. За, энэ жилетэг. За, энэ жилетэг бол угаасаа ямар ч юмн дээр их гоё харагддаг. Энэгээр болохоор гоё ийм ногоондуу ийм гоё оруулгатай энэ. За, тор бол одоо байхгүй, тор байхгүй шнэ найзуудаа. Тий. За, энэ жилетэг бол одоо уртаашаа өргөөшөө бол нэг хоёр ширхэг гарч ирнэ. За, энийг бол одоо ер нь юун дээр ч шорт подволкон дээр ч өмснө, гоё энэ урт тансаг палаачин дээр ч өмсчихнө, аль алин дээр бол их гоё. За, энэ бол 180 юм байдаг юм аа. Тэгээд би авъя гэж ороод ирвэл сайхан гарах нь байна. За, нэг ийм гоё зуны гоё юм плаж байна. За, энэ эм арцмаар юм биш үү? Эм арцмаар юм байна. Гэхдээ бол эм гэхэд бол ер нь 72 хүртэл бол таарах юм байна. Чи би төмөрийн хоол секси гэдэг. Юм харуулаа. Ийм шүү. Тэгж харуулдаг. Бас ичээ. Хөөрхөн штэ миний охин чи мөр зүртэй юунаас нь ичдэг байна. За, би энийг харуулаад тах яа. Зах шаачгаар. Энэ гаднах нь таар гэж хэлнэ манай. Гаднах нь энэ таар. Энэ энэ Таар. Таар нь гоё юм хөөрхөн юу байгаа. Ингээд өмсчихэд бол зун юу байхгүй. Цэвэрхэн надад чинь халуун дулаан. Энэ Эрдэнэ туяа яагаад шүү? Тий. Алуу, энэ Эрдэнэ туяа залуу чинь юу яах? Нөгөө утас. Нөгөө утас. Наадах руу чинь наанасаа энэ За, ийм за, энэ гоё дээр цэнхэр өнгөтэй. Энэ юу таа юм? Маш гоё. За, бүрийн юм. Наа чи нэг чи ирээ. Ханцлаагүй те. Ийм гоё плаж байна. За, би авъя л гэд ороод ир. За. Би авъя гэж орж ирэх үү. 200к хоёр торны мөнгө хийсэн админа гинэ дэлгэр За, окей. Ингээд би авъя гэж зоригтой орж ирвэл тэгээд би хоёр ингээд боохон нь шүү. Тий. Оо бар Монголд бараг очсон гэж. Аа за. Юу Хүргэлтээр авна шүү. Жишиг карго юу залгаар юм их. Хүргэлтээр авъя. Баярлалаа найзаа. Дөрөвдөө буучихсан гинөө. Тэ. 88 07 75 55 шүү. За адаг цүнх ирсэн биш үү? Адаг цүнх ирсэн байна. Адаг цүнх ирсэн байна. Адаг цүнх нэг цөөхөн нэг одоо бол яг өнөөдрийнхээр бол адаг цүнх илүү нэг таван хүн адаг цүнх. За урд нь баталгаажуулсан хүмүүс зөндөө байгаа. Адаг цүнх маань буучихсан байна. За өөр нөгөө юу лээ? Юу. 5 50. За тэд дандаа нэг Эрдэнэт явах бараа надтай. Тэртээ нэг адаг цүнх. За байж байгаа гэж. За. Болоогүй ш. Болоогүй ш. За чи наадах Минут дуусаагүй. Тий. Энэ болохоор хараа ингээ карман марман кармангүй юм уу? Аа за ийм тор. За ээж нь дахиад тий. Чи нэг ганц тавьчихсан гол нь палаачтай байгаа байхгүй палаач. Тайлал тий. Ийм хөөрхөн баг чинь. За цаашаа гол нь ар тал нь хөөрхөн. Тий. Ар тал нь аюу хөөрхөн байхгүй юм. За энэ болохоор ерөнхийдөө миний охин бол цээжирэхүү. За тэгээд энэ палаач болохоор ер нь 70-аас доош гэсэн үг шүү. За тэгээд 55 60 65 өдр бол за үнэхээрийн гоё харагдана гэсэн үг. Маш гоё өнгөлөг байгааз. Тий, тэгээд дээгүүр нь ийм гоё цагаан юм өмсчихнө. Цагаан. Тий, за би за энэ цамц бол маш олон эзэнтэй байсан. За харна гарсан. За энэ нь бол сая туркийн бараагаар бол 3 ирсэн. Одоо бол последний сүүлийн тансаг цамц нь үлдсэн байна. Цаашаа өрлөж чинь халтар болох. За энэ. За юу 300-ийнх за яг таалагдчихвал надад хэлчих за юу. Ер нь бол энэ таалагдж авах уу тий? За тэгвэл би чамд шууд 200 ав за юу. Тий хэзээ ч тийм үнэ яг яг ингээд хүрээд ирж байгаа юм чинь Энэ ингээд кардиган дээр гоё юм шүү. Кардиган дээр өмсдөг байхгүй. Тэгэнгүүтээ миний кардиганыхаа энэ цэцгийг тий. Шууд ав. За юу тэгээ би зөв гол нь тий гоё юм. Ёстой хөөрхөн. А энэ дээр нөгөө малгай өгөөч. Ингэж өмсөх юм ээ. Ээ ямар царай. Гэтэ ийм малгай л өмсвөл гоё юм. За энийг ингээл өмсвөл айгуу гоё юм. За энэ кардиган ганцхан байгаа шүү. Кардиган ганцхан байгаа. Цагаан бээж торыг алаг цүнхтэй хамт боочхоорой гэнэ. Нөгөө хоёр тор нь штэ саяны. Тэрийг алаг цүнхтэй хамт боочоорой гэнэ. Алаг цүнх гэж бичиж. Баталгаажуулсан байгаа юм шиг шүү. Аа тийм үү. Тэгвэл тий. Тэгэхээр нь хамт боох юм биш үү? Тий. За энэ чинь жоохон юм. Би энэ цамцанд Би бас нэг кардиган Кардиган энэ хоёр бол одоо нэг фирмийн юу байхгүй юу? Нэг фирмийн тий нэг фирмийн хоёр. За энэ бол 85 мянган стандарт буюу энэ XL гэж юм уу жоохон том загварын гэсэн үг. Энэ ингээд бэж дээр ингэж өмсөөл ингээд явна гэсэн. Тэгэл нааш цаашаа гидэн годон ингээд явнаа л гэж байгаа. За тий. За тэгэнгүүтээ би энэ дээр чинь алдарт яах вэ? Алдарт яг өмсөн. За одоо кепик гэж байгаа. Яг ийм өнгөтэй кепик гэж байгаа. Жинсэн. За миний нөгөө малгайнууд дуусчаад гоё гоё малгайнууд дуусчаад одоо малгайнууд цөөхөн ирж байгаа. Энэ бараануудыг одоо Эрдэнэт авч явна гэж хөрхий эндээ дуусгачаад болохгүй. <laughs> Эрдэнэтийн 50 жилээр нааша хэзээ ирэх гэж байна. За Эрдэнэтэд бол ерөнхийдөө 9-нд лайв хийх болоо гэж бодож байна. 9-нд за яг ийм кепик ирнэ гэсэн үг. Тэгэхдээ джинсэн кепик ирнэ. За яг ингэж өмсдөг байхгүй юу? Энэ хараа. Яг ийм кепик, джинсэн кепик ирнэ. Джинсэн дээр нь джинсийг өмснө. Энэ бүр джинсэн горшок моршок бүгд дуусчаад байна. Би. Та хоёр хөөрхөн шүү, үргэлж дэмждэг шүү гэд баярлаа. Чи бол одоо сүнсэн гэрэлтсэн хүнд гоё урам өгдөг хүн чинь тэгэл одоо мандан бадардаг үе ирж штэ. Нилээн зовсон байх. Нилээн сорилт авсан байх. Тий. Нөө десант хоёр десант цамц байгаа юм уу? Одоо яг энэ өмсгөө тэнд тавьсан байсан шүү. Тэгээд чи яаж За. Маш цамц байгаа мó. Тэгээд наад дээр чинь энэ малгай өмсдөг байхгүй юу? Энийг биш биш. Хоёр энэ буюу энэ хараа энэ за тэгээд энэ нөгөө бичигтэй пошог тань уу? Бичигтэй пошог. Та үсэт Байхгүй маань нэ. Байхгүй юу? За энэ тэгэл эний чинь зүйл жүн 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 аа хэвээ ингээл зүгээр л орлоо орлоо. Ингээд энэ кепк нь би кепкийнх нь оронд өмсчихэд байгаа. Ингээд энэ дээр чинь кепк өмсчдөг байхгүй. За яг ёстой хэд үлдсэн? Ганц хоёр л үлдсэн үү? Хоёр энэ үү? Хоёр байгаа гэж нь яг. За 190. Хоёр цамц чинь орлоо. Одоо бол ёстой мандан баатар юм байна. Ерөөс батэлдэг тэрэнтэй. Би сайн хүн л байхгүй сайн хүн хүмүүсийн мандан баатар таагч өдрийн мэнд ээ. За энэ нөгөө нэг гоё ийм плащ маань одоо ёстой яг зуны энэ үед ёстой өмсдөг цаг нь ирж шүү. Оо. Оо. Хэдэн шилээ өмсөөл. Тэг над гөхөн нөхөө тэр яагаад бүр лифчик даралттай лифчик гэдэг өмссөн юм бэ? Наад чинь гөхөөрөө бүр ингэж ингэж гайхуулдаг байх. За одоо яг гоё юм болоо ярьж байгаа. Өөр за энэ энийг өмсөн шүү дээ. Миний охин энийг бол амилуулдаг тий бас. Тэр шүү дээ гэж чинь тэр. Энэ бол аягүй тийм гоё. Маргааш ирнэ. Маргааш хүрэл дээр ирнэ гэж байна уу? Бууцсан юм байна. Тэгээ Аа бууцсан юм байна. За. Гадаас гарч байгаа юм байна. За ашгүй ашгүй. Бүр нэгтгэс наашгүй гэж хэлсэн. За. Тэгвэл гоё кепкнүүд зэвүүн зэвүүн одоо нэг уядаг цамцнууд ирж байгаа шүү. Уядаг цамцнууд. Би нэг зураг тавьсан байсан да аягүй гоё гоё өнгөтэй. За ерөөсөө л энэ. Тий, ирж байгаа юм шиг ирж байгаа. Юм бол ирж байгаа шүү тий. Юм бол ирж байгаа. Би юм л ирнэ штэ тулбааны юм бол одоо бас л Энэ дээр нөө шижигнээ дууссан юмнуудаа л одоо дахиж захиалдахгүй бол. За өдрийн мэнд ээ Эрика. За ээж нэг нь өмсье. Чи нэг аягүй нэг л амьлал удахгүй өмсөд байна л би өмсье. Юу гэсэн үг юм бэ чи хаана? Чи наа гүхэн мөх чинь солиоруулдаг байхгүй л би өөрөө өмсье. Солиоруулдаг байхгүй. За саалыг. Яг гөхөөгөө гөхөө. За саалыг. Яг миний өмсдөг юм. Бас нөгөө нэг хувцсыг амилуулахад бол би зүгээр жиргээ нэг ингээд нэг яваад байдаггүй шүү дээ юм чи. Тий. Хүн чи. Үу яана хүүшээ. Яа. Яаж явдаг гэнэ. Миний охин загварын тайзыг чи яадаг билээ? Эзэгж явж исэн охин минь аа. Чи нэрээ ёстой харж тулбааны охин араа ингэж явж болохгүй шүү чи. Хай торон цамцнууд хэд вэ гинэ. Саяны торон цамц тий торон цамц одоо шар л үлдсэн. Одоо өөр байхгүй шүү дээ. Тэгээ саяны өмсөө тайлдаг цамц. Аа саяных оранж бол юу? Оранж болохоор 190 190. Бүлгүү бүлгүү чүлгүү. Үлбүү юу гэнэ? Улбаан та нарт яадаг яадаг гэж наад нэг сунаач марцан дуу байдаг шүү дээ. За тэрийг дуулчихтай байлаа. За. Ингэж ингэж тэр энэ чинь зэвүүн бүрэг. За тэрийг за үсээ затаа тавьж байгаа. Үгүй ингэж байгаа. Таны өөр Уг нь би үсээ затаа тавьж байгаад өмсдөг. За бүр шүмбийлэгч бүр шүмбийтлээ. Энэ гуашаа хийдэг чинь нүүр өдр бол биеэрээ бол жоохон таргалцсан байгаа. Тэнгүүд нүүрээрээ жоохон хавангаа хөөгөөд хөөцсөн байгаа. За ингэнгүүтээ жинхэнэ утгаар нь өмсөн штэ. Энэ чинь ерөнхийдөө бол одоо Итали буюу гоё цыган мыган хөөхнүүд ерөнхий загварын гэсэн утгатай. За тэгээд миний нүдэн шилгээ хаана тавьсан? Намуухан Туяа. Аа. Одоо миний юм өгөөрэй нүдэн шил өгөөрэй. Наад дээр чинь наад малгай залгаа ерөөсөө хэрэггүй наа. Энэ наад хайр ерөөсөө л энэ байхгүй. Энэ Би тэг яасан. Үс над малгай над дээр чинь. За яг уу уйдан малгай бол болох юм. За нааш аваад ирлээ. За болчих гээд ийшээ яваад өглөө яана одоо. Тий. За ийм хөөрхөн царайлаг охин жаахан хөдөлгөөн нэмэхэд бол алах гээд юм шүү гэж. Тэр. За яа, за цаашаа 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 миний. За, загварын тайзыг миний охин ёстой ямар байлаа чи? Тэгэхэд одоо нэр 50 гэсэн ээж нь бол одоо тэгэл өөртөө итгэлтэй байдал буюу эмэгтэй хүн чинь маш эмэгтэй л, яагаад эмэгтэй л билээ? Тэгэл явалт мавалт харц марцаа. Тэгэл ингээд би бол сайхан эмэгтэй гэдгээд өөрийгөө л тэртээ тэргүй таныг бол муулах хүн бол одоо тэгээд бүр тэртээ бүр 10 20-ороо хүссэн хүсээгүй хүмүүс муулж байгаа болохоор өөрөө өөрийгөө та үүдэнд татна шүү дээ юм. Зан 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 зан. За ингэж мэнгэлцтэй тэгэл бүжиглэж бүжиглэл яа. Өө за. Яаж хардаг гинэ. Тий. Тэгээд гоо зэвүү эмэг зүүгээд тэгээд яаж штэ. Тэгэд энэ дээр чинь би нэг юу яадаг юм бэ? Арай өөр. Энийг л өмсдөг юм. За одоо үсийг зодоо тавья. Зодоо тавилаа. Энэ үсээ би нэрээ өлчин орж л амжихгүй байна ерөөсөө. За тэгэл одоо үс мүсээ ингэнгүүтээ ингэж мэнгээл тачуулъя гэвэл тэгэл ингээл домог малгай зоолтоо орж ирнэ ингээд. Домог малгай зоолтоо орж ирнэ. Тэгэл үс гоё бол одоо үнэхээр гоё харагддаг юм болооч. Энэ юу заавал ингэж бид нар чинь нөгөө юу юутай хүмүүс чинь хэрэггүй энийг ингэж гоё хэрцээнээр ингэчлээ. Энэ палаач бол үнэхээр алцгаар палаачнуудын нэг. Ерөнхийдөө. Та гэж ингэж юм. Ээж охин хөл сайтай хөл гоётой чинь ээж нь түрүүн тэр нэг гоё палаач яасан та. Миний хүүхэн, миний охин. Миний сайхан охин. За тэр Юу вэ? Гоё тэр джинс палаач ээж нь чамайг өмсгөсөн шүү дээ. Энэ хайч чи удаан. Наа чи нэ өөд манай Энэ энэ ингэж тэгэл энэ байхгүй тэгэл энэ байхгүй. Энийг нь авъя гэсэн юм яаж. Эзэгнээч ээ. Намайг эзэгнээч ээ. Чи шүү гэж. Хүү. Энэ маяж байгаа тоглож байгаа тэр чинь бас хүмүүс яг тэрүүгээр чинь төсөөлж авна шүү дээ намайг юу. За за яасан бэ за. За маяглах яах вэ? Йоо малгай өмсөхгүй юм шүү дээ тий. Тийм даашинзны сүнслэг хэсэг л хөхний тэнд байна гэд. Тэр тэгсэн чи намайг бүр ингэсэн левч зүгээр тэр нь зухуйцсан ингээд энд ерөөсөө энэ л байгаа байхгүй юу. Би угаасаа ийм захтай юм өмсдөг л дөө. Тэгээд ингээл ингэж ингээл. Одоо гэж би энэ нурууг чинь би чамайг ийм болгосон хэзээ одоо бас доош явчихсан. Гурван хүүхэд гүхэхгүй хүлээд үзэхгүй. Үгүй чи тэр энэ ямар хамаатай гурван хүүхэд. Энэ ямар хамаатай тий? Үгүй ингэж байгаа шүү дээ чи. Ажилгүй шүү дээ. Энэ хүн дандаа нэг уур хүргэдэг цаашладаг хүүхдүүдийг яах вэ нэрээ? А бүүлийддэг илүү яадаг лээ дийлдэг ч үлээ бүүлийддэг ч үлээ. Би угаасаа өнөөдөр нүүрээ Хөөс тэд манай ажилтан шинэ ажилтан хааш хөөе шинэ ажилтан нүүрээ будаа. Хөөе. Би одоо юм залбар. Чи яасан бэ ажлаа мартчихсан. За. Тэр яа бас хөөе. Наа суу амар. За одоо энэ хоёр. Үгүй яа. Мом томдоо хүмүүс өмсвөл алах юм байна. Харин тийм ээ. Энэ ингээд гоё хоёр талаараа өмсчдөг юм нэг гоё малгай байхгүй. Энэ талаараа өмсч болно. Нөгөө талаараа бас болно. Би угаасаа нүрээ будаагүй байгаа. Жаахан тийм юм. За энэ өстэй аймар гоё палаач хараа ийм гоё том суналтай. Ийм гоё том суналтай. За тэгээд ямар малгай зохих вэ гэхээр харин ямар малгай зохих вэ? Энэ өнгөний яаж арай өөрөө. Өөрөө. Өмсөр өмсөр. Энэ чиний шүү.. За тийш. Ингээд маш их юм аа тавьчих. За миний би хэлдэг дээ, одоо энэ гоё палаач, энэ солонгос хөөрхөн палаач бүр 400-ын палаач хямдарсан байгаа шүү дээ. Энэ тэгээд Би ая маш олон хүн асууна. За яа. Зах нь ийм ханцуйгүй. За яах вэ? Яах вэ? За одоо би нөгөө шанхай манхай стил рүү орохгүй бол ерөөсөө. За палаачнууд гоё яана гэж бодож байсан чинь. Палаачнуудын төлөгчөөд юм тий. Тэр секси улааныг улаан малаа. За би бол ерөнхийдөө юм бичнэ. За тэгээд энэ цамц энэ бүр ийшээгээ өргөөшөө тэр 85 85 90 мөрт хүртэл таардаг шүү дээ. Энэ юу цамц та цэвэр дааван. За шанхай өмд ганцхан ширхэг байгаа шанхай өмд. За тэгээд энэ шанхай өмдөн дээр болохоор одоо би бол ерөнхийдөө бол энэ шанхай өмдөн дээр байна шүү дээ. Ингээд шанхай малгайг нь өмсөхөд өө чинь шанхай малгайг нь өмсөхөд бол зүгээр нэр уучлаарай учирна. За би ингэнгүүтээ богинохон нөгөө Зарагийн хүрт өмсчдөг тий. За энэ ингээд тэгэл яг бодоагүй байхад энэ хоёр талаараа өмсдөг малгай хэд вэ гэж. Хоёр талаараа өмсдөг малгай маань өвлөө. Муу дүнтэй хүмүүс өмсвөл алах юм байна та гэж тий зөв. Охин бол даруухан юм оо гэн тий. Уг нь би хүмүүжүүлсэн. Миний галыг бол хоёр талаараа тий. Энийг хэлсэн юм баг та. Энэ хоёр талаараа биш ээ. Биш шүү дээ. Хоёр талаараа бол биш. За наман хийчихлээ. А? Наман хийчихсэн юм уу? Тий, хоёр талаараа өмсөхгүй энэ. Хоёр талаараа биш шүү. Энэ хараа ингээд. Энэ бол одоо яг энгийн орой диско миско за зүгээр энгийн үед гадуур мадуур явахдаа бол ингээ явчихнаа гэсэн. За мэдээж энэ бол одоо халуун штэ. За тэгвэл яг зүгээр жирийн энэ харыгаа ингээд өмсчих буюу би болохоор юугаа өмсчихнэ. Нөгөө кепик өмсчихнэ гэж бол. Кепик өгдөг чинь дээ. Кепик. За энэ кепик ингээд өмсчихнэ. Ингээд өмсчихнэ. Ингэж ингэж. За энэ шанхай өмд бол 300 гардаг байсан. Одоо энэ 300 гарна ингээд хоёр л модельтай. За энэ цамц бол яг цэвэр 200-ын цамц байгаа. Энэ сүүлийнхөө нэг үү? Энэ нэг л байгаа юу? Мууртай цамц. Нэг маш гоё юу цамц байгаа. За миний охин. Миний сонголт байгаа. Тий. За энэ юу өмсөй. За энэ маш гоё ийм ёстой нөгөө нэг над шиг ийм энэ махнаасаа ичдэг хүмүүст бол ингээд удаагүй байхад ийм хөөрхөн байгаа мó. <laughs> Яана. Юу н хөөрхөн байх чи. Удаагүй бүр аим хэсгийн царайтай. Бодчвол бас. Удаагүй болохоор жаахан эмэгтэй хүн чинь тэгээ нүүрээ будаад гоё уруулаа будчихаар тэгэл аймар өөртөө итгэлтэй болдог шүү дээ. Өнөөдөр жоохон будаг байхгүй. Охин бол даруухан юм аа гинэ. Би ч нэг даруухан биш. Гэхдээ ээжийг бодвол даруухан даруухан биш. За нэг ийм гоё плаж байна. За энэ бол яг энэнгээрээ бол ёстой ингээл яг л барьж шүү. Надад бол ингээ яг таарч байна яг энэнгээрээ. Тэгэхээр ер нь бол цээжээрээ гол ингээд яг таарч байгаа. Шар байгаа. Шар ганц. Ээж энэний үнэ энэ. А? 200 гэж байгаа. За тэгээд би авъя бол өг. За шууд 100 төгс 100 төгс шууд авъя гэсэн 100 мянгад аваарай гинэ энэ плажийг. Гоё плаж авсан. Энэ энэ нэг. Тэгээ 2 жил болж байгаа болохоор 100 мянга өгч байгаа юм л да. Тэрнээс 200 хямдарчаад байгаа. Хямдарчаад Би авчих юм лээ. Биш энэ өнөөдөр авахад өөрөө өмсчихгүй юу. Энэ миний охин нэг ийм гоё нэг өнгөтэй нэг юу байгаад байсан малгай. За. Хоёр талаараа өмсдөг малгай хэд вэ? Энэ чинь харин хоёр талаараа өмсдөг байхгүй юу? Энэ. Ээжээ энийг та үгүй гэсэн юм уу? Ээжээ энэ цуудлаар байсан шүү дээ. Өө тийм үү? Тийм энэ чинь нэг нь ийм Аа ээж мэдэхгүй. Энийг яг уу за 70 70 дангуу. Энэ хоёр талаараа өмс. Хоёр талаараа өмсдөг малгай энийг 70 аваарай. За 100-ын гөшөө 70 ав. Та мэддэггүй юм би чи. Аа ёстой мэддэг. Энэ араа ингээ эргэлждэг байхгүй. Яагаад энэ дотор талдаа еэрλэггүй юм чи? Бод бод. Ямар ч еэрэлгүй. Тэр хоёр талаараа өмсдгөө гэсэн үг. Энийг авъя гэсэн үү? Энийг авъя л болчих шиг боллоо шүү. 100 гэсэн чинь. За би энийг тайллаа шүү. Тэгвэл энэ данс руу бэж урт палаж гээ хийгээрэй. За 100 мянга. Жигжид сүрэн инх туяа ихч ав энийг. Тэгээ шалгаж уцан Энийг авчнаа тий. Хоёр энэ бол яаж байгаа байхгүй юу? Одоо ингээд тараж ижил инх туяа энэ тэр одоо гоё гоё палаачнуудыг ингээд нэг дор гоё аятайхан палаачтай болоод ав. За юу. Ингэж тэр хямдрахгүй штэ. Тий. За энэ чернилийн ягаан. За энэ палаач тансаг хөдөө бороо ороод тэ лайв үзэх гэж алаан болж байна. Ки. За энэ палаачийг хараа ийм гоё палаач. За энэ бол одоо ерөөсөө өнөөдөр л лайвд гарч байгаа. Бүр үнэхээр өмсөх гээд амждаггүй. Гоё кармантай гансан ийм палаач байгаа. За бүсэлж бүслээ өөрөө бүс бүс хийж бүсэж тэр болно. Ерөнхийдөө бүсдэг модтой бол биш. Энэ. За энэ ханцын манцын бол аягүй хөөрхөн өмсөх тийм юутай шүү. Өмсөлт сайтай шүү. За ийм гоё палаач малаачийг тий би авъя гэд орж ирэхээс өмнө ширгэнэ л бодоод байж л ингээл энэ бол саяны дээр энэ палаач бол ёстой зүгээр 100 мянгад бол үнэхээр тий бүр юу автах цаашаа. Би зориуд тийшээ тэгээд яг хэрэгтэй өмнө авал аваарай гэж хэлж байгаа. Ийм хөөрхөн палаач байна. За энэ дээр чинь Энийг би гоё ягаан юм болоо гэж харсан чинь. Энийг надад энийг өмсөх. Яасан бэ? Яагаад юм тэгээд ижээ. За ойлгосон. Ойлгосон юм. Авъя надад ягаан гэж энэ дэлгэр цэцэг ээгээ. За 150. Энэ дээр 150. 350 палаач. За 150. Би 68 69 тэй байгаа. 68 69 тэй байгаа. Энэ бол уучлаарай энэ 150 гэж ингээд чилээд байгаа байхгүй юу? Тийм нуруу чилээд ахлаад аваад байна гэсэн үг шүү дээ чи. За. Тэгээ харин тийм л юм юм байл л доо. Одоо боллоо, одоо боллоо. За хэдэн палаач өмсөж юм чинь. За өөрөө хэдэн килограмм авъя дэлгэр цэцэг ээгээ гэж чинь. За энэ 350 палаач 300 гээд хямдраад энэ 280 мянга. За би 150 даваа гэлээ. За юу 150 даваа гэж хэллээ. За энэ бүр За тэгвэл надад чи авцаа та энэ үнэхээр гоё палаач. За тэгээд би нэг 5 10 минутын дараа орлого харна. Яагаагүй бол тэгэд өөр хүн хийж болно шүү. За энэ өстэй энэ дээр аймар хөөрхөн юм. Өө энэ палаач. За энэ ээл арц нартай юм байна шүү. Ээл арц нартай ийм гоё хөөрхөн. Энэ бол ер нь бол 75 хүртэл бол асуудалгүй тарах юм байна. Авъя над нь ягаан гинэ дэлгэр цэцэг ээгүй ихч аваарай. Энийг энд бичээ тэгээрэй энд лайв хийж чимээ гаргаад шүү. За. За өмсөн. За наа чинь метод дархан үнэтэй шүү дээ. Энэ аймар хөөрхөн маастай юм малгай. За наа чинь бол Би миний килограмм бол юу шүү 69 70. Тэгээ өндөр 168. За энэ палаажийг хэдэд өгөх юм ээж? А Джейсон наа чи австрал палаач шүү. Цаашгаа яв. Би авъя гэж хэлсэн юм уу? Хэлсэн. Худлаа яриад. Худлаа яриад байдаг шүү чи. Авъя гэсэн юм уу? Авъя л гэж шүү дээ. Энэ одоо тий. Үгүй энэ харалта Би болчих, би өөрөө өмсдөг байхгүй юу? Энэ ямар малгайтайгаа энэ бол зүгээр л зүгээр. Би энийг чинь өмсөж маягладаг, тасгалдаг. За, Австралид бол одоо шөнийн клубт гоё амьд хөгжим сонсоод яадаг юу палааж байхгүй. За, би өмсөхгүй та нар хараарай. Би өөрөө яг ингэж өмсдөг байхгүй. За, энэ бол Туркийн палааж. За, энэ бол ёстой 300 гарч ирсэн, бас 300 гарч ирсэн палааж. За, ерөнхийдөө бас л миний сайз үлдсэн юм даа энэ хөөрхөн. За, тэгээд юу сая 150 дээр орог бол миний юу ягаараа гаргаараа, тэр хүмүүс үзье гэдэг шүү. За, энэ өмсөж байгаа. Хэд болсон гэд би хүн авъя гэж хэлсэн байна гэд. За, энэ ногоон эрээ. За, ногоон эрээн дээр би энийг өмсдөг. Энэ малгай онгоцтой гэж. Хөөрхөн штэ гэж. За, ингээд энэ хараа, энэ ямар хөөрхөн бэ? Ийм хөөрхөн. За, энэ болохоор одоо намхан жоохон тий юутай хүмүүс өдр өмсөхөд бол маш хөөрхөн палааж байна энэ. Энэ бол Туркийн палааж байгаа. Дотроо ийм юутай ийм богино палааж байгаа. За, тэгээд зарагдах нь бол энэ 300 гэж байгаа. За, би авъя гэд ороод ирвэл хөөрхөн гарнаа гэсэн үг шүү. За, энэ цамцыг би дууссан гэд аль нааштай харуулдаг. Энэ бүр 90 100 хүртэл килограмм хүртэл таардаг хөөрхөн цамц байхгүй юу? Энэ цамц. Энэ бас дахиад харж бүр энэ байна л гэд татан би дуусцаа л гэдсэн. Ээж авах ёстой нэр үнэхээр хөөрхөн харалта. Омо омо тэр хат. Омо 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 омо. За. За, ёстой хөөрхөн байгаа тийм. За, тэгээд чи энэ палаачийг бас энэ джинсийг өмсөөрэй энэ хөө. За, ер нь бол 300. Наа чи аймар энэ би өмсөх амжихгүй ёстой гоё юм. Аймар нэр. Тий, аймар хөөрхөн. Тэрэндээ чи тэр үед ай бадар минийх. Тий, тэр хөх хадаг цамц чи. Энэ хөөрхөн штэ гэнэ. Баярлалаа. Баярлалаа. Эндээс За, эндээс бичээ. За, хийхгүй бүгдийг ийшээ авчирч. Энэ загна шүү. За, ийм байна. Үгүй ээжээ одоо болиулаа. Ингэж мингэж нэг хөл мөл дээрээ ингэж болохгүй штэ ээжээ. Болохгүй юм өстө гамаа барихгүй ээжтэй. За, энэ өстө аймар хөөрхөн палааж байна. Өстө бид аймар амар халуун хүмүүс. Тэгээ энийг ингээд яа тавьчихлаа тийм гоё өнгөлөг. Энэ ч гэсэн зөгөөл юм шүү дээ. Тэ? Гадаа бороо ордог юм. Давхар нэг чимээ орж ирээд байна. Давхар нэг чимээ орж ирээд байна. Харин тийм ээ. Нэг энэ наадах болиолоо. Өшөө тийш өшөө тийш. Залаач чамхан. Залаач. Хүн юм сэргээд ингээд он байсан дээ. За, одоо ээж орж ирэх гээд байна. А, энэ десантыг өнөөдөр мэдсэн. Десантны байх байлгаа. Десант цамц мөн хийсэн. Десант Энэ бас энэ талхаас төрөх юм шүү. Гоё гоё шалепүүд байгаа шүү. Одоо энэ наадмаас өмнө гоё гоё шалеп байгаа дээр та бүхэн маань гяс ирээд аваарай. Шалепууд 100 гэж байгаа. Янз янзын гоё гоё шалепүүд байгаа. Би та нартай гоё шалеп харуулах юм нэрээ. За, ийм нэг гоё цэнхэр шалеп байна. Ийм нэг гоё шалеп байна. Энэ бүр аймар гоё шалеп байна. Энэ бүр ямар гоё гэж бодно. За, энэ бас нэг ийм гоё шалеп байна. Аа, энийг яах гээд. Ийм нэг гоё шалеп байна. Давхар нэг чимээг нь услаад Энэ хоёрыг чинь хэдэд өгсөн бэ? Үгүй, энэ харин Хэдэд өгсөн бэ гин? 450 энэ хоёр усаараа. За, та хоёр та. Ийм бас шалеп байна. За, ийм хар цэцэгтэй ийм бас нэг гоё шаляп биш үү? Ийм гоё бас нэг шаляп байна. За, энэ шаляпыг бас санал. За. Энэ гэхдээ нөгөө нэг юм сейфийн шаляп шүү. Сейфийн шаляп. Болцсон уу? Тий. Тэр нь уудан тэгээд өгчих юм. Ийм бас шаляп байгаа. Тэгээд л наадах чинь гарцсангүй юм. Амжиж ирлээ шүү дээ. Энэ бүр аймар гоё болсон. Одоо миний яг за. За, одоохон би яг дууслаа шүү гэж. Эгчийнх нөгөө би Болтой хамт хэлсэн байна. Хүй. Хүй. За, ийм бэ. Би ер нь хэр багийн эмээ бандууш өмсдөггүй юм. Одоо харахгүй эмээ бандууш өмсөхгүй л. Айгүй эвгүй харагддаг юм. Секси хувцас өмсөхөр чинь. Айгүй эвгүй харагдаад. Тий. Намнаа өмсөх наадах чинь. Тий. За, энэ бол одоо ингээд гоё ийм секси одоо бас л миний палаачнуудын өмсдөг палаачнуудын нэг. За, тэгээд энэ маань арай нөгөө надад яач чи. Яагаад вэ? Малгайд ёстой гоё маа давхар нэг чимээ орж ирээд байна гэнэ. Битгий тий давхар чимээ орж ирээд байна. Тий. За, энэ эдэр бол одоо яг бүр үнэхээр одоо Туркийн хатан хаадууд гэх юм уу, одоо язгууртнуудын өмсдөг дэлгүүрээс би авч яасан гоё юм. Тэгээ би тэнд өлгөөтэй л ингээд байж байдаг байхгүй. Тэгээ энэ миний ерөөс анзаардаггүй юм шиг байгаа. За, энэ бол тэгэд би хүн асуухгүй ч гэсэн хамаагүй байж гэд би өөрөө яг юу үедээ өөрөө өмснө гэд ингээд байлгаж байгаа. Бүр аймар гэрэлтэж байна ээжээ. За, тэгэд өөр юм олоод өмс. Энийг ингээд эндүүдчих гэсэн. Тэгээд маш гоё тансаг юм. Ийм брэндийнх бүр ийм юм байгаа. Энийг одоо ингээд эндүүднэ гэсэн үг. Яаж яах юм? За. Ерөнхийдөө л тийм ингээд одоо би одоо нөгөө гоё өстө нөгөө үдшийн баарны өстө зэвүүн зэвүүн палаачинд өмсөн шүү дээ. За, тэр мөрөн дээр яг ингэж өмсөд энэ тэр гардаг. Ийм хөөрхөн юм байгаа. За, энэ бол тусгай гоё загварын юу бол энэ байна. За, энийг нэг хөөч. Үнийг мэдж байгаа юу? Тий. Та энэ 700 дээр мянган шүү дээ наад чинь. Үгүй, энэ дээр хэлээч. Тий, пологийн тий 700 мянган юу шүү саяных болохоор. Тэгэхээр минийхөө тэрнээс доош яриа хэрэг байхгүй, үнэхээр авна гэсэн хүн бол өгнө. А яахгүй л чинь өөрөө авах өмсөх юм байхгүй юу? Мэдээ. За, энэ тэгээд наад үний хэлсэн. Аа тий. Энэний үн энэ наман тэгээ намайг өгöd гаргачлаа сая. Нэг чи өөр гараа авчихсан байна нөгөө юм. Тий. Энэ нэг хөөрхөн палаачтай энэ. Бас л миний өмсдөг палаачнуудын нэг. Ардшаа хартаа ижих Би жоохон гэрэлтэй юм юм шүү. Ийм гоё шортон дотор өмж өмсдөг. Айгүй хөөрхөн палаач байхгүй юу? За, энэ үдшийн палаач. За, үдшийн палаач маань бол 400 үй хай. 400 үй. Манай бас нөө өчигдрийн модель маань чимээгүй чимээгүй нэ. За, яадгийн бэ? Чи нааш байлаа. Гоё. Аа, мэдэгдэхгүй гэсэн юм уу? Энэ яаж байгаа хүмүүс мэдэгдүүлэхгүй гэж байгаа маа гэж хэлсэн юм уу? Үгүй. Гэжээж болно шүү дээ. Үгүй. Өдөр ороод байхаас чинь байхгүй юу? Би яг Би бас шар болгож байгаа өнөөдөр. За, нэг ийм гоё богинохон плач байна. Энэ палаач хэд юм бэ? За, яг авъя гэдэг малгайнууд янзтай гоё юм аа. Харин тийм ирж үзээрэй. Манай малгайнуудыг ирж үзээрэй. Энэ дээр нэг юм болцсон юм. Нэг хог болно алдсан юм шүү. За, би энийг яг гадуурхах юм. Хар палаач хоёрын авцмаар байж юм уу? Хар чи тэр шарыг өмсчихтэй өгшөө. Би энэ харыг өмсүүлэх юм. Би харин чи авцмаар Чи наад хувцсаа харуулчихлаа манай. Миний биш манай хэдэд харуулчихлаа. За, манай нөгөө юу манай загвар өмсөгч Гэ чи тэр шар палаач л авах гэж ирээ үстэй тий. Тийм энэ шар палаач өчигдөр авсан байхгүй юу энэ. Энэ таарамгийн энэ стайлын палаач тий. Энэ аль нэг нэг цааш нэг өчч. Тэгэнгүүтээ энэ чинь ингэ биш. Миний зүгээр улаан өмдөө Энэ гоё шорт гоё юм цамцтай. Энэ бол гоё. Энэ бол ёстой. Хөхийн ээж нь өсгөө. Би ерөөсөө өмсөөгүй. Гурван өнгө байгаа. Тансаг зэрэглэх гэсэн. За миний охин наадах өмсч ээж нь. Энэ гоё одоо Италийн таар яг бүр тод шар байдаг. Миний охин наашаа хүрээд ирчихэл дээ. За чамайг бол манайхан мэддэг болсон. Одоо мэддэг болсон. Миний охин айгүй л хүнд харагдахгүй явж иж магадгүй штэ ээжээ гэдэг айгүй. Энэ болгон адил байсан юм уу? Энэ харин гэнэт гараад ирсэн байна. Гэнэт гарч ирээд. Тийм бэ. Тийм өчигдөр авсан чинь нөгөө хүүг авч байгаа. А тэгсэн үү? Ягаан малгай нөгөө нэг шар уржигдаж чилээ. Яг нэг өмсч өмсч. Аль Би одоо өнөөдөр болохоор шар талаа. Оо яана. Нүрээ талаар ингээд аваа. Зүгээр хамаагүй. Чи зүгээр бол хамаагүй шүү тий. Үнэхээр гоё. За миний охины энэ хос бол 350 хос шүү дээ энэ. 350 силкэн тансаг зэрэглэлийн хос байхгүй юу? За хөх өнгөтэй өнгөнүүдээ харуулсан юм яхаа. Ээж охиндоо солиор болж байна дөө солиор болж. Тэр цагаан харуул. Хөх өнгө нь яасан юм? Хөх нь нөгөө авсан юм аа. Цагаан арай өөр шүү дээ. Арай өөр шүү. Арай бүр жижигхэн шигтгээтэй гэсэн үг. Жижигхэн. Хүн байсан. Хөх нь байгаа. Хөх нь салон дээр лав байлаа нэг. Энэ Салон дээр л аваад ирсэн. Миний найз залуу ороод ирчихтэй улаан өмдийг харуулах гээд байгаа юм. Энэ одоо дахиад байгаа юм уу? Дахиад нэг ийм улаан байгаа гоё. Тий. Миний найз ороод гурван гутлыг чи өмсөө. А? Нөгөө хөрөн Тий. Нөгөө нэг юу хар гоё моделийн гутал өмсөгч минийхөө. Бүр аа. Тий. За одоо манай найз яг энэ өшлээ. Нөгөө өчигдрийн одоо манай нөгөө надад тусалдаг Энэ чинь найз маань одоо яг энэний шарыг авсан. Энэ бол ёстой үнэхээр гоё. Энэ 400-ийн итали палаач байхгүй юу? Гоё хар. За би өөрөө бас шар. Одоо яг адилхан шарыг дараа нь өмсч чинь. Өчигдөр тавиулсан шүү дээ тий. Энэ дараа нөгөө пантик. Тий. Энэ пантиктэй нөгөө энэ хар энэ 2 нэ 3 нэ шүү. 3. Тий. За тэгээд энэ гоё нөгөө юуны туркийн гоё энэ нөгөө улаан өмд. Нааш. Тий. Энэ улаан өмд байгаа үгүй нэгэндээ 200-ийн энэ улаан. Энэ улаан. Бөмбөлээ. Энэ харлаа. Энэ байгаа юу? Байж таа энэ. А нааш наад. Энэ Нөө байгаа. Тий. За тэгээд ингэж хөшөө. Тий. Энийг унжсан ч болдог шүү дээ. Ер нь бол загвар тий. Энэ өмд байхгүй юу энэ. Тэгээ ингээд явчихна гэсэн үг. Аюу хөө. Ингээд ерөөсөө тулбаанаар за чи миний найз тий наадахаа солиод пантиктэй пудуулахгүй бол бууна. Энэ улаан өмд нь бол 200 өмд байгаа. Би авъя. Шортын хос дэлгэрмаа төмөр хоёыг миний охин чинь бол 69 гэж байгаа. За 50 55 кг-аас ерөнхийдөө 55 кг-аас за 70 хүртэл бол ерөнхийдөө асуудалгүй. Миний охин зөө. Наад хос чинь тий. Маш тансаг хос. Угаасаа өөрөө үнэтэй нөгөө силкэн шанхай гэхдээ. Гэхдээ нэлээд үнэтэй авчихсан. Маш их найзаа. Энэ гоё пантиктай энэ чинь өстө юбкэн дээр ингээд бүр ингээд чөлөөтэй гоё ийм гоё цэвэрхэн харагддаг байхгүй. Ингээд. Миний биш энийг өмсөд гараад ирлээ. Энэ шар хармаар. Энэ шарыг өчигдөр хулаа Яг ижилхэн байна. Яг ижилхэн нэг ярьсан free size. Энэ шарыг нөгөө нэг хэн их чинь тавиулсандаа өчигдөр явахдаа энийг малгай харъя л даа гэж. За тий. Ингээд энэ хар. Энэ бол бүр үнэхээр гоё хос урт. Тэгээд бүр цэвэр таар. Энэ бол 400. Энэ бол маш гоё энэ. Энэ юуг нь ингээ харж байна те энэ стил нь бол. Итали хос ярьж байна. Итали хос. Турк хос бүгд чинь зай. Болоо бэ хөө. Ээжээ энэ чиний хажуу юм уу? За одоо би шарын өмсөд гарч ирнэ. Тэгэнгүүт хинт шарыг шар дээр нь энэ шар хаана авлаа? Аа наа наа гэж. За миний найз энийг өмсч. Наад шар дээрээ. Маш гоё таарга хос байхгүй. Энэ чинь нөгөө энэ энүүгээрээ дээшээ доошоо болчихно. Энэ араа энүүгээрээ арьсмаар нь явчин дээшээ доошоо. Шарыг өмсчихдөг хөшөө. Тийшээ явчих юм уу? Гялцаараа миний хөшөө. Тэгээд явах. За би энэ дээр одоо энийг өмсөх гээд байгаа энэ. Хэрвээ ингээд гадуур нь яах юм бол энэ гоё нөмрөг. За, би жоохон өнгө оруулъя гэвэл ингээд өмсчих гэсэн үг юм хаа. Ингээд. За, баярлалаа. Энэ одоо бас эрхэмсэр гоё ийм гоё ханчин манчтай юм. За, малгай бол 120 мянгийнх. За, тэгээд энэ маань бол 400 мянган гоё таар байгаа. За, би авъя бол бас гоё бүрэн боломжтой авч болно. Наа шарчин өстө тий хар шар хоёрын алийг авах вэ гэж бодож чиглэл шарын авчих шиг байсан. Найз. За, бид нар нэг ижил юугаараа хоёулаа нэг ижилж үзэх гээд. Над тий улаан өмд гоё байхгүй юу? Энэ саяны улаан өмд. Сая улаан өмд дээр шүү дээ би. Тэр майкыг өмсөд орж ирвэл сарилаар болох маань тэр хар миний миний тэр юу лээ? Ямар сайз байгаа лээ тэр эндүүцэн хар ардаа онгоргойтой. Наад аваад ир тэр хүчтэй. Наадах чинь би саяны улаан дээр Аа, S юм уу? S. Ерөнхийдөө M-ийг эндүүдчихье. За, юу энийг эндүү. Ерөнхийдөө хичээх юм уу? Үсээ. Энэ цамцсан энэ ард талдаа юм ингээд Тий, малгай энийг өмсчих шээ. Энэ яаж юм? Хүүшин байгаа. Хүүшин байгаа. Хүүшин байгаа шүү. Тий. Энэ хараа. Тэгээд ингэж ингээд уйчих. Ингээд тэр уйчих. Тий. Болцсон. За. Ёстой гоё юм. Бүр аймар гоё бүр энэ хараа. Материал эдэр бол ёстой янзын гоё байхгүй. Ёстой хөөрхөн ингээд. Чам ёстой надад чи үнэхээр гоё. Тэр амар бүр зарим зарим орж байгаа байхгүй. Энэ яг энэ хар байхгүй юу? Хар. За, тэгээд энэ цамцан дээр бас ингээд өмсчиж болно. Түрүүчийн гоё юм өмсчиж болно. Ма. За, ингээд болсон дээр хаа хийж одоо на нуруу ч юм болохоо илаа. За, яг болохоо боллоо тэр битгий муу авлаа тэ би угаасаа өвдөд байгаа юм чинь наа чи ачаал аваад байгаа байхгүй юу чи? Энэ бол гэж. Ой, миний найз яасан хаашаа гүйгээд орчих. Ой, чи ми яагаад юугаа шалцсан явж байна. Болоо. Тэ байж байгаа шүү. Чи надад гарч ирнэ. Ороод ирэн, ороод ирэн. За, энэ дээр байна. Энэ саяны ээжийн өмсний энэ таарыг өмсөд үзэл шар нь ахгүй юу? Энийг дээгүүрээ өмсөд. Тий. Наад таараа өмсчих шүү. Би энэ таарыг өмсчих. Эдгээр одоо ингээд нэг нэг болцоо дөө бэж. Энэ эдгээр чинь нөгөө юуны нарны таарууд байхгүй. Ингээд л өмсчихнэ гэсэн. Тааран дээрээ гоё таар нь гоё гэсэн. Чөлөөтэй гоё гоё. Ингээд хийчих гэсэн. Ингээд эдгээр авчихна гэсэн. Тараа. Энэ ийм гоё хос. Хос байх нэ. За, байж байгаа найз. За, би авъя гэвэл энэ гоё юм авах юм шүү. Тий. Аа, энэ нэг л үлдсэн тий. За, ой энэ уучлаарай. За, би наа энэ Аа, за. Аа, за яг. Тэгээд ойлгочлаа. Тий. Нилээ ном гэж байгаа. Аа, энийг энэ тэгээд бичээд олчихлаа. За. За. Оо, за. Малгай нэг Иймэрхүү юм байж байгаа. Тий. Одоо бууцсан шүү. Бууцсан шүү. Бараа бууцсан. Тий. За, би болохоор энэ өмдөндөө их хайртай. Энэ өмдөндөө бол үнэнхүү хайртай. За, энэ дээр бол би ингэж стил гаргаж өмсдөг ерөнхийдөө. За, тэгээд дор одоо малгай биш үү? Энэ энийг ингээд тавьчихна. За, энэ малгайнуудыг өстө Туркэд эдэр өмсөө явахад бол зүгээр хаана гэдгийг зардгийг л хэд хэд. Турк руу нэг малгай харина. Нэг Азийн загварууд чинь тий. Өө, энэ гурван өмсчлээ. Туркэд бол ёстой үнэхээр юу болдго юм бэлээ. Миний малгай би өөрөө ингээд өмсөд кофе шоп шоп бол тий дуус ингээд. Өмссөн өмдийг бид харалтай. Зүгээр л алцаар өмдөө өмсөн. За юу, зүгээр л энэ бол миний орон зай, энэ бол миний зүгээр стайл, энэ бол одоо миний хөгжим гэдэг шиг л. За, тэгээд би энэ дээр чинь хэрвээ яалаа гэх юм бол энийг өмсчихнэ. Энийг хэрвээ миний одоо подволк одоо бас арай секси мекси болоод явчлаа гэж бодъё, тийм ээ. Тэгэх юм бол энийг өмсөж болно шүү дээ. Яг бүр ёстой. Жинхэнэ энэ цамцыг бол энэ дээр өмсөхөд бол үнэн утгаараа. Тэгээ та нар харалтаа би жинхэнэ таар өмсөд байгаа байхгүй. Миний ч наавраа нэг өөртөө зохицсон юм байвал нэг зохиогоод өмсчихөөч хөшөө. Найздаа тусдахгүй над намууны чинь нуруу өвдөд тэгээд юм ингээд юм. Тий. Энэ хараа. Би ийм. За, энийг яг албаар ингэчиж болно. Ингээд энд нь бас нэг хөрхөө ийм оноотой юу байгаа байхгүй юу? Ингэчиж тэгвэл. Ингэч ерөөсөө саар лалаг. Дэлгэрмаа төмөр хоёг энэ 300-ийн нөгөө юу тааруу авъя гэвэл хямдран заа юу. Тий, наад малгайн нас өнгө байна уу гэнэ. Энэнээс болохоор чи одоо байгаа энэ тод оранж. Энэ тод оранж байна. Энэ тод оранж байна. За, өшөө нэг өнгө байсан дээ цагаан алдаарай. Энэ нэг энэ энэс нөгөө нэг өнгө нь байна уу? Тэр байгаа. Өшөө нэг өнгө байгаа. Бэж дүү. За, байж бай аваад байна. Ингээд өмсчих байхгүй. Энэ чинь ёстой 200-ын цамц байхгүй. 280 гараад 200 ингээд сүлд гараад дууссан саарл маарлна. Одоо энэ гоё шоколадын бор болчихсон. Тэгээ албаар ингээд ийм өмд дээр ингээд өмсөж. Тэгэл ингээл үү зэвүүн юм. Бүр зэвүүн. Энэ дээр бол би бор шидэж зүг чинь. За, үнэхээр одоо бүр за ёстой бүр яаж чадахгүй тэгэл энэ барын ирэмээр ядаж ингээл гоё бор өнгөн дээр нь шүлээ зүглээ. Шилээ зүүчин тэгэл ингээл энэ байхгүй юу. Бор цамц би 200 гэд хамгийн доод үнэ сая хэлчихлээ. Таарна. Тэгээд ингээд ийм гоё юм үүтэй. Одоо болно болно. За, би нэлээ хэдэн бичлэгээр юу палаачаар бичлэг хийцэн байгаа. Тэгээд энэ лайвны дараа тун удахгүй 50 заа юу. Тэгээд за би энийг нэрээ өмсөж энэ чинь одоо миний бас секси жинхэнэ одоо миний стилийн палаач байхгүй энэ чинь. За, энэний оноог нь тавиарай. Энэний оноог нь тавиарай. Оноо моноогоо гаргаад би чинь одоо энийг өмсвөл бас л өө бүр энэ маань бүр Миний хулан одоо яасан бэ? Яагаад дуу муу болсон байж одоо. Одоо энийг нана сууж байгаад л үзүүлчих. За, тэгээд last. За, цааш дээр энэ яг бор баар нэг өмд байгаа. Би энэ дээр өмсдөг өмд байгаа. Зэвүүн өмд тэр энэ наадах чинь энэ өмд дээр за тэгээ би авъя гэд ороод ир. За юу, энэ эдэр чинь бүр алын өмднүүд байдаг шүү дээ. Энэ минь эдэр. Товчон тайлагдахгүй цамцны гэнэ. А үгүй товчон тайлагдахгүй. Энүүгээр ингээд углаад л өмсдөг ийм цамц. Энэ ганцхан байгаа энэ. Энэ нүдэ ганцхан байгаа шүү. Ганцхан байгаа хоёр байгаа юу? Наад малгайнаас өнгө байна уу? Энэс юм уу? Өнгө байна уу гэнэ? Оо, та наад цамцаа дээр гаргаад ирчих. Айгүй гоё ш. Гоё аймар гоё. Оо, янз гоё. За, саяны өрөндөө өмсчих. Дараа нь татаж өмсчих. Ийм урт болох. Аль суучаач ээжээ түр нана. За. Наа. Чамд өмсгөрлөх гоё байсан юм даа. Аль энэ үү? Танд гоё гоё таар шүү. Намуна гэдэг нь хой гоё. Энэ тэгдэг ягаан малгай байгаа юм. Алин дээр? Тэр Энэ үү? Өмсөөд үзэн гоё таарна. Тийм биш. Манай юм надад зүйц. Тийм та хувцаслаг Ингээд энэ хараа бүр өөр энэ маань одоо бүр сурцсан ерөөсөө бүр тий. Ингээд энэ чинь ингээд л ерөөсөө торгон өмд торгон за гоё тэгээд хөдөө гоё амралт мамралт энэ дээр зүгээр гоё ингээд нэг майк өмссөн л болно. Би болохоор яах вэ? Албаар энэ цамц цамцаар ингэж өмснө. Ээж ингээ дараад зогсож Харин тий. А янз гоё энэ хараа 350 салбаанчиг одоо энэ манай бүсгүй маань ингээд тий. Ерөөсөө гэсмэс мэддэхгүй байгаа зэ.. Мэдэгдэхгүй. Ерөөсөө мэдэгдэхгүй. Яагаад юм? Тэгээ энийг өшөө жоохон бичнэ. За яа, жоохон доош болчих. Ингээд аа за томруулчихна гэсэн үг. Энэ хараа. За тэгэнгүүтээ миний одоо би том бор малгай энэ дээр өмсөн. Том бор малгай нь бүр алъя бас ингээл зэвүү харагдах байхгүй. Ингээл болох. Энэ хараа ингээл тэгэл энэ мөр гарлаа. Яг эмэгтэй хүн байх. Явна нааша цаашаа явна найзаа. Одоо ингээ бүкс бүкс шидэнэ. Ёстой ингэж мингэж хөдөлнө хөшөө. Энэ миний ээж шиг л байдгийн шүү дээ тий. Тэгээ миний ээжийн сүнстэй тэгэл юм. Ингээл гэдэг юм. Тий хаашаа тэгэл ёстой аа Аймар гоё. тэгэл ингээл Яг л шараасаа халтарч байгаа юм шиг. Ингээл Энийг авъя тий. Шараасаа халтарч. Тэнийг авъя гэдэг юм шиг тий. тий. За миний хөгшин шар чинь тий найз нь зүгээр шууд хэлнэ. Чи тий шарыг бол одоо тий юутай зүйрлэнэ тий. Наа чи Итали та тэр бол түр. А Итали хоёул Итали юм байна. Энэ байхгүй энэ өмд өмд энэ тэр харал та та нар ингээд дээш хөдөө гадаад ийм сэрүүхэн иймэрхүү юм ийм малгай тавиал ингээд явал та. Одоо энэ дээр чинь зүгээр ганц ийм цээж ч өмсчиж болно ингээд цээ. Одоо би энэ дээр бодийн өмсөө цээж өмсөл болоо. Ингээл яв тэр нас масаа л уучлаарай манайхаа. Ерөөсө хайрцагнаасаа гарна. Би хэлээд байгаа шүү 40 50 60 тангуудаа бид нар нийгмээсээ хоцроод нэгэнд гөгширчихсөн гэдэгтээ хүлээн зөвшөөрөөд ингээд ижвэл та тэгэл ерөөсөө бүр тэгэл хүн өөрөө өөрийгөө тэгж алдаг болохоос биш хүн бол хүн ер нь өөрийн бодол эргэл одоо хүн чинь би хэлээд байсан те агуу бүтээлч хүмүүс. Тэнгүүд боснуулдаг бодлуудаа эзэгнэгдээд тэгэл одоо өнгөрч байгаа байхгүй. Би хэлээд байдаг шүү дээ. Би одоо болоогүй хаарч исэн. Одоо жинхэнэ ёстой хайрлан дурладаг, нисдэг, дүүлдэг тийм юм дээр ирчээд юу баасных нь эмээ эмээ мэмэ гэж гуцчил идэгин. Тэг эмээ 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 шиг жаргалтай эмээ юу хаана вэ гэл яривал ярина штэ гэл одоо нэг том бор малгай хэд вэ гэж. За энэ 120-ын малгай том бороос нэг байна, хөхөөс нэг байна. Улаан нь дууссан. Тэ түрүү улаан сүүлийнхийг авчихсан уу хүн? Тэ? Улаан байгаа юм уу? Өө энд би бүр тэгвэл шинэ аав тэр тэд хайгаад болоогүй. Гаргаад өгөөч улаан. Улаан алганд байгаа юм биш үү? Тэ. Тэгээд чинь сая бүр юу руу захиалчихсан ш дахиад. Малгайнууд ёстой үнэхээр нэг хүн нэг малгай авахгүй. Өө дөрөв байна уу? За за за. Энэ байна шүү. Энэ байна. Энэ чинь одоо тэр тюльпан цамц аваад ир дээ энийг энэ дөө. Тий. Тюльпан цамц гэж байгаа тюльпан цамцыг аваад ир. За энэ хөх тий зүгээр цулгуй хөх өмд байна уу? Ингээд цул ингээд өмсчдөг. Ингээд та зүгээр тэр наадмын талбайн зүгээр тэр ерөнхийлөгчийн арц тан дээр явж байна. Мэд үү? Гэрэл цохино чи энэ байхгүй. Ингээд л аллаа штэ манайхаа энэ. Тэгээ зэвүүн өмд өмсчих. Тий. Энэ хямдхан байж болно. Малгай үнэтэй өмд үнэтэй. Ингээд л болно шүү. Ингээд л. Ирэнгүүт чинь би өөрийг чинь төгс болгоод өгнө. За одоо энэгээр ингээд 4 5 хүн байна. Эд нар маань яг намайг хүлээгээд байгаад байна. За би нэг гоё галзуу палааж өмсөд байна. Энэ тэр зүгээр солиор болж байгаа хэвээр. За энэ дээр зүгээр наацхан тэр нэг юу аваад байгаа. Ихтэй хар ийм тор. За дараа нь болоо хэрэггүй. Яа яа. Одоо энийг өмсч. Бэ зүйтэй тасархай юм шиг. Тэнгүүдээ нян ногоо тий нян ногоо юм байна уу? Миний өгшин захиагаад өмсөө өмсөө. Найздаа нэг ирээд нэг тусалчихж байгаа ч хөшөө. Ажиллаж амарцсан уу? Амарцсан ах уу. Аа за. Найз нь одоо нэг олон амарчаад хийцгүүрээ л. Тэр чинь заавал юм худалдаж авна гэсэн юм байхгүй. Ирэх болгондоо юм аа. Зүгээр найздаа туслаа. Найз Энэ арай яг зүгээр. Наа чинь наа чинь болохгүй юм. Шар нэг бол шар малгай өмсөн, нэг бол харыг шарын өмсөн. Аа тэр хар бичигтэй өмсч. Тэр цаад Цагаан өмсөн. Яг тэгэхээр тэр ойролцоо. Энэ үү? Тий. А зүгээр цулгуй хараа өмсдөг бол нэг бол цулгуй хараа өмсдөг. Йоо энэ бол тачтай. Би энэ дээр бол одоо кепкнүүдээр залхимаар байна. А энийг өгч өгчтэй. Цоохор нөгөөрэй. За. Биш үү нөө? Апа, апа. Түүний миний шар малгай колор малгай тэнд байгаа. Бөмбөг мэт тэр эхний юм дээр нөгөө юм колор малгай байгаа оранж. Энэ Яг ногоон болохоор бараан өнгө харан зүгээр. Тийм үү? Тий. Хар Наад энэ тод неон ногоон дээр бас адилхан өнгө нь болохоор хэрэггүй шүү. Харан зүгээр. Яг тэгэхээр дарга болж байна гэсэн. Дулбаан цамц ир хүртэл асуудалгүй. Манай найз хүмүүс тэгш шүү дээ. Босоор тий. 85 хүртэл асуудал. 85 дээр бол үгүй эр асуудалгүй, эр асуудалгүй аюу. Тий. Эр асуудалгүй. Би чинь аягүй өргөн мөртөө өргөн цээждэг гэж штэ. За энэ бол бүр яг энэ хүртэл би чинь. За. Тэгээд л юм. Алцгар штэ, алцгар. Энэ тэгэхээр бүр тайлцсан. Малгай хямдрал байхгүй. За энийг ч өмссөн. Энийг би энэ минь эдэр бол дотоод бичлэгэнд орсон. Гоё гоё палаажнууд байгаа шүү. За юу. Энэ эдэр. За энийг бичлэгэн дээрээс хараарай. Энэ өстө маш гоё сонолттой юм. Юу хэд билээ гэнэ? За энэ болохоор чинь энэ найзаа 550 палааж шүү дээ. Тэгээд л одоо би авдаг бол гоё өглөө 550 палааж ийм шоколадын бор. Яг энэ дээр бол цулгуй тий гоё ийм тэвхэнд бол гоё зохино тий. Одоо энэ тэр нь бол одоо үнэхээр Ямар ихчээ түнхий? Гоё. За хөөе юу адаг цүнх ирсэн байх шүү. Адаг цүнх ирсэн байх шүү. Адаг цүнх ирсэн байна. Адаг цүнх ирсэн байна. Энэ бол тий хавар намар мангар бол зүгээр малгай. Яа жижигхэн биш үү. За тэгэнгүүтээ миний өгшин гараад ирээрэй. Миний яг юу хаана вэ? Аниа энд байна. Та нөгөө нэг тааран дээр тавиад тааран дээр тавиад цаашаа Тэр бараг 100 муу. Шууд уухаар дээр дуудана гэж. Энэ Гоё штэ чи. Гадаа намайг таксинд гарч зогсоод. Тэр чинь чигээр явж та тэглээ инглээ. Би тэгээ чи ерөөс Энэ юм байна. Малгай хар биш юм. Аа, хар биш юм. Чи За би болохоор энэ дээр нь энэ зүгээр би энийг энэ дээр өмсдөг. Энэ биш юм байна. Энэ биш юм байна. Энийг авъя. Өөр нэг богино юм юу маажа өгдөө. За би энэ цамцан дээрээ энэ өнгө өмсөөд би нэг энэ дээр маажа өмсч мурах юм. Жилийн төрхөө нэг богино нэг саарал дээр байгаа. Наа чи 200-аас за 150 150. Энэ цамц. Ээ зү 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 зү. Янзын гоё, янзын гоё. Яг зөв юм өмсчихдээ шүү шүү. Тэ хар малгай. За наад дээр чинь өстө гурчааг кепэр юу ч болно шүү. Нөгөө юу 150 миний нөгөө домог биш ээ, домог биш баавар малгай гоё орж ирдэг. Энэ үү? Сонголтыг тохирч юм уу? За энэ цагаан тэр дэгний юм байна. Энэ шар шар би металл дээр гадуур өмсөж байсан шар чи энэ үстэй. Юу нэ? Маг цахины гадуур өмсөөл лайвж исэн гинүү. Энэ хэд вэ? Яа мөн шүү дээ наадах чинь. Энийг хэд дэх юм Наа чи 350 200 л гарвал гарна доод үнэ. Ерөөсөө тэрнээсээ доогуур. Тэрнээс доогуур бол одоо би өөрөө өмсчихнэ. Зүгээр нэг ийм юу. Ямар юм гэнэ? Зургийг зогсоогоод дарчжээ. За юу гэшээ. Зургийг зогсоогоод дарчжээ. За энийг юу ямар өмсч үзвэл би таалагдвал авмаар байна гэсэн. Энийг одоо өмсгөө. Энэ ийм л энэ угаасаа гоё тансаг байхгүй юу? Энэ бол угаасаа тансаг. Өмнөх бор өмд хэд вэ гэж нь. А тэр 250 за би авъя гэвэл тэгэл гоё өглөө уян гоо. За юу битгий ай. За би тэгэж нэг 10 20 мянга татаж идэв хүмүүсийг гурдаг. Би өөрөө алдагдaltaй ч хамаагүй. Тэртээ тэргүй ашгаа олчихсон би тэгээд хамаагүй. Алив энийг За энэ гоё юбкан дээр би харин. За дараа зохицуулъя та. Наад чамайг ав 160-аас би чамайг юу өмсөд үзээд таарал гоё өглөө за юу. Юуны нөгөө Наад чинь гоё гоё зохиомж. Өмс. Шал тийм юу ч одоо мэдэхгүй байна. Тасархай 250 400 200. Тэр хүн талаад. Оо наад Гоё яг нэг царцаад байгаа шиг. Тэгээ энэ бол Хүргэлтийн юм шиг байна да. Хүргэлтийн юм шиг байна. Нөгөө Жев Кастл гэдэг нөгөө хүргэлт нөгөө урдаас нөгөө гутал ирж байгаа шүү дээ. Тэр 39 нөгөө хаашаа гарлаа. За эгчтэй нөгөө хөх түрүүн өгөөд байсан. Аа үгүй. Опа. Энийг өмсөн. За ёстой хүргэлтийн хүн залгаад байгаа шиг байна. За миний хөшин гараагүй. Би яаж байгаа. Яс гараад ирнэ. Тий, боли боли. Энэ хүргэлтийн хүн ирсэн. Тийм байж тээ мессеж бичээд байна. Тийм байна. Тий нааш анхаарал өмсөж байгаа шүү. За тэгээд угаасаа хийж бэлэн нэрээ нэг. Шампан болоо зохихгүй. За энэ Тэгээ залгаад байна даа. Итали хос. За би авъя гэд ороод ирвэл гоё гаргалаа шүү. За энэ болохоор нөгөө хар бас хос байгаа шүү. Хар дээр байгаа. Энэ бол Байна. Аа байна. Хүргэлтийн өмнө Тий. Оо миний охин ярьчих. За за шүү. Чи сайн өмсч. Энэ арын өмсөх гэж хараад. Баран ирээд тийм. Баран ирээд. Энэ одоо нөгөө хүлээн авалт маавалт маавалт одоо энийг тэр ангийн уулзалт муулзалтанд энэ зузаан хар ёстой янз бүр шүү дээ. За би энийг нэг ч өмсөж энийг өмсөдгөө. Гэнэт харин та өмсөх гэж байсан үү? Та өмсөж үзэх гээд байна уу? Тэ. Урдаас нь тайрна л урдаас нь бол тайрч болно. Тэр энийг өмсөж гэж. За би өмсөж үзүүлчих. Тэгээд шаруу яваа. Янз юм. Аль Барын ирээ. Тий барын ирээ нүү? Тий гоё шүү дээ. За би ингээд би өөрөө яг энийг бүр ногооныг нөгөө ангийнхаа нөгөө 30 жилийн уулзалт оюутан уулзалтан дээр энийг яг ногоон ирээнийг өмсөж ирсэн юм. Энэ плащ. Энэ зузаан плащ. А? Тэгээд ерөөсөө энэ аймар гоё. Тэгэл ингэж ингэж. Тэгэл хүлээн авалт мавалтан дээр энийг өмсөх үнэхээр гоё. За. Энэ барын чи гараг хамаатай юм шүү. Би бүр сүүлдээ яг загвар өмсөх гэж сэтгэлээсээ баярлалаа нууцаа. За юу. Юус нь үргэлж дээшээ дээшээ Баярлалаа. бадраад урагшаа. Аа энэ гоё. Гоё. Энэ дотор ийм палаажтай. Тийм. Яг гэсэн шиг болоо. Энэ бол одоо хөлөө авалт маа 30 40 жилийнхаа багш нар бид нар чинь нөгөө би яг энийг өмсөж ирсэн байхгүй нөгөө энэ дотор палаачаа сони өмсөж байдаг ингээ. Палаачаа их сони өмсөж байдаг. Тий. Ингээ хошууг нь тааруулаад ингээд бор цамц гэнэ. 53 дуу ерөөсөө байхгүй болчлоо гэж. Яагаад дуу байхгүй болчихсон юм? Яршуулаа. Ёстой хөөрхөн маш их хөөрхөн. Сунал болчлоо. Өмс үзэж байгаа юм шиг. За тэр нөгөө нэг хар эвийн өмсөд ирчих. Аль вэ? Тэр энэ юуны тий. Наадхны чи ард талд байгаа хөшөө. Наадхны чи ард талд. Нэг Лондонд Аа наад талд чи эндээс авсан уу? Аа Солонгосоос авсан уу? Улаан байгаа шүү дээ. Тий. Энэ нөгөө нэг нимгэн нэг ийм юу рекламад байсан 100 гээд нэг ийм юу нимгэн шар өнгөтэй нэг одоо нэг компанид силкэнд ч юм уу нэг тийм рекламад байсан тэр байна уу? 100 Тий 100 өгчий гээд нэг реклам дээр яагаад байсан. Тэр Ёстой мэдэхгүй бүр тий. Би харин Монголд нөгөө юм захиалахдаа тэрийг чинь үзье гэж бодож ирсэн. Зургийг заагаад ирчихгүй. Тий. бол нөгөө лайвч хөөж гараад ирэхэд байх. Наадах өмсөд өмсчих хөшөө. Наа чинь чамд ёстой гоё харагдана. Дуу зүгээр юм шүү гэж чинь энэ гоё палааж. А энэ улаан энэ юм байна тий. Наа чи улаан бүр гоё. Тэр хэдий. Тий. Наа чинь одоо уг нь 250 180. За тэгээд гоё гоё хосууд ингээд зөндөө. За энэ эдэр чинь гоё их чинь энэ хараа энийг би хямдруулсан байна. Энэ 150 гэж байна. Энийг та Энэ хөдөө гадаа би энийг 100 болгоцсон байгаа шүү. За энийг тэг ганцхан байгаа энэ бэж. Тэгээ 150. За тэгээд энэ болохоор арай гоё дулаахан. За өмдөн дээр нь гоё майка өмсчдөг юм. Маш стильний харагддаг. За цамцыг одоо яг ийм мэлтүүсэн дээр өмсчдөг юм. Маш гоё харагддаг. За энэ 250. Энэ хосоороо 200 гаруй шүү. Маш гоё өнгө байгаа. Энэ хоёр хосоо наана төлөч. Төлөгч нэг юм. Барын ярийн палаач дэлгэрмэл түргээг энэ хэн авахгүй штэ. Зүгээр сунал хөдөлчлөө л гэж нь аваагүй байгаа. Авал ав заа юу. Нэг л байна тий. Нэг л байгаа шүү. Нэг л байгаа шүү. Тэр чи одоо ёстой бичгтэй юу? Энийг нэг. За наад дээр зүгээр энийг өмсч хоёр ирээнээр яах юм? Шууд цамцтай юм шиг. Тэгэхээр Ээж энэний гадуур өмсөөдсөн нэг нэмгээ ийм силикон 100 төгчийгээд өгчтэй лайв дээр юм уу хэзээний лайв дээр. Яг нэлээд Үгүй зүгээр бичлэг хийгээд тавьж байсан байхаа. Би тэрийг харъя та. Тэрийг зорж ирсэн гэнэ. Тэр нэг За би одоо бичлэгээ хараад танд яа байж ич магадгүй за юу. За ийм байна. Цэнхэр хосыг авъя гэж чинь Дэлгэрмаа тон руу. За энэ цэнхэр энэ хосыг авъя гэж чинь аймар гоё хос байхгүй. Энэ бол за авъя гэсэн чинь 180 төгрөгтэй. 200 уг нь 180. Дэлгэрмаа түр 280. Тэгш энэ өшөө байхгүй шүү. Барын эрээн бас авъя гэж чинь. За барын эрээн бол ерөөсө 280-аас 250. Тэр бол одоо бүр ингээд сүүлийн нэг. Сүүлийн нэг. Малгай нь бол 130. Тэгээ барын эрээн бол ганцхан шүү. За энэ болохоор 250 шүү. За юу ингээд энэ ерөөсө дуусаа. За бүр авах хүмүүс нь бол захиалгаар авч болно. Энэ. Тий. За. За ингээд дуусгалаа шүү. За тэгээд мессенжерээр ороод ирээрэй..